Йоо, болчоо штэ, охидуудаа. Сайн байна уу? Өө, сайн байна уу? За, сайн байна уу? За, яасан, таргалсан турсан аа? Үгүй ээ, сэтгэлээр арьс унтсан, яасан? Сэтгэлээр унаа явж байна уу? Тэгээ сэтгэл зүйч дээр очиж. Очсон. Тэгсэн чинь идэвхтэй дасгал хөдөлгөөн хийвэл сэтгэл санаа дээрдэг гэнэ яах. Тийм. Тийм. Болно шүү дээ. Анх цагаан сарын хямдрал зарлачихсан байгаа зэ. Цагаан сарын те өмнө нь бол цагаан сарын өмнө бие сайхан болгоё, дараа бол буузаа шингээ хийгээд ийм хямдрал зарлачихсан байгаа байхгүй юу. За, 140 мянгаас 99 мянга болоо хямдарсан байна зэ. Нэг сарын юу? Тий, цагийн хязгааргүй анги шүү дээ тий. Аа, тэгэнгүүт 99 мянга? Тий. Тийм анги юу, тийм жим байдаг юм уу? Монголчууд нэгэндээ хайртай байя л да бас нэг. Хүн болгон гоё биетэй байя. Танайх чинь ямар тэнэг газар. За, хэрэгтэй шүү дээ, тийм биз дээ бас. Олон залуус гоё болгомоор шүү дээ. За, энэ 3 сарын 360-аас 249 мянга бол хямдарсан байгаа зэ. Юу вэ? Гоё байгаа Бараг 30% хямдраад байгаа. Чиний сэтгэл санаа одоо ингээд дээрдээд байгаа үстэй ингээд гоё болж байна. Тийм. Сэтгэл зүйч Тэр нь энэ дээр нь чиний хоолон дээр ажилласан технологи карт гаргаж өгнө, манай багш нар яг ингээд чамд зориулсан хоолын яг юм технологи карт нь гаргаж өгнө зэ. Энэ VIP анги байна. 350 мянга дотроо 5 хүний дүүргэлттэй чам дээр тулж ажилласан, зөвхөн чамд зориулсан дасгал хөдөлгөөн, багш чинь чам дээр тулж ажилласан. Хэрвээ чиний биед өөрчлөлт орохгүй бол мөнгөө 100% буцаагаад ав. Юу вэ? Тэр ботгоч яхаа өглөөний анги. Одоо манай VIP ангийн багш тэр сууж байна. Багшаа! Тэр наан биш үү, тэр манай багш. Аль энэ үү? Яасан? А юу, тантай энэ шинэ хүүхэд уулзъя гинэ. За, одоо. За, хурдлаарай багшаа. Юу, энэ багш нь? Тий, яасан. Одоо энэ манай багш чинь Дүвейн Джонсын багш. Одоо булчин маасан дээр нэг анхаарч ажилласан. Тий. Холливудтай л ер нь их яа. Тий. Одоо нэг Трой кинонд нөө Брэд Питт тоглох одоо биен дээр нэг анхаарсан тий. Тоглоход нь тий. Чи мэдэхгүй байна да. А Avengers-аас та хэн дээр ажиллаа? Халк бацаан. Аа, тий шүү дээ. Халк. Тий, Халкийн бие их гоё байсан. Энэ тийм чадах уу? Багш шамираад болчих та. Хүүхдүүд ээ! Тэр манай багшийн шавь нар. Юу ха, тэгээд би одоо энэ багшийн доор явбал яг ийм болно гэсэн үг үү? Ийм л болно шүү дээ. Ма миний бүх мөнгийг Хэрвээ чиний бие өөрчлөлт гарахгүй бол мөнгөө 100% буцаагаад ав. Оо, танайх танайх баярлалаа. За, баярлалаа. Багш, би таны шавь одоо хандас. Ор. За, баярлалаа. Хэзээ ирээд байгаа юм бэ? Баахан таргал олон бэлтгэл ойлгож. Йоо, болчоо штэ, охидуудаа. Ор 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 ор. За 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 ор. Хөөе, хар. Би хөөе, би багш юм ойлгож байна уу? Би багш. Би ёс суртахуун дээр багш. А? Та нар хараа. Харахын заяа багаас хазахын заяа та нарт байхгүй. Ойлгосноо? Йоо. Чи худлаа чи. Худлаа. Шоколад мөглаад чайцсан. Хүн энэ л ганцаараа ном. Гүйж, гүйж, гүйж. За, за чонхруудаа, хацгуудаа, болзууруудаа. Эхлэе, эхлэе, эхлэе. Миний хүүхдүүдээ. Өнөөдөр Мартын 8 биш. Тийм үстэй. Чонхруудаа, хацгуудаа, хүрэгдүүдээ бэлтгэлээ эхлэх үү? Явсаа! Даац, даац, даац! Би өөрийн хүсэл мөрөөдөлтэй. Би өөрийн гэсэн үзэл бодолтой. Цор ганцхан татагдашгүй төрөхтэй. Дахин төрөхгүй ганцхан амьдралтай. Би бусдын дотор өөрийн нөлөөтэй. Би бусдын дотор дуудуулдаг нэртэй. Хэн ч миний үнэмлэхээр зорчихгүй шиг. Хэн нэгний хүслийн төлөө амьдрахгүй. Яа, тэрийг хар даа. Ямар гоё залуу. Тэр сайхан залуу. Та тэр Юу ярьж байгаа юм? Юу ярьж байгаа? Тэр хар даа. Гоё залуу. Тоо, тоо, тоо! Аа! Тоо! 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 Хараачтай тэр байгаа шүү дээ. Доотлон Үгүй тийм. Тэр дээдлийн хамгийн дээдлийн юм хараачтай. Йоо, йоо, йоо!. За сулаа. Нэг. Оо, болж байна, болж байна. Зөөлөө. Аа, нороо, аа, болж байна, болж байна. Болж шүү, болж шүү. За. За, одоо миний хоёр яг хоёр яваад дуусах шүү. За юу наадахаа. Буруу хийгээд шүү дээ чи. Гү чи зөө гэж нуруугаа хотоогоо чи ингээд. Аа чи наадах чи дөрөв юм заа юу наадахаа. Та хоёр хоёр ороод дуусгах заа. Чи дөрөв ор. Тонгоогооч. Гүнзгий ханцгаа аваач. Тал руу ар, тал руу ар. Гоос, гоос, том, том. Чим хөө. За миний арай тайван биш. Арай тайван, тайван, арай тайван. За миний арай. Яасан бэ миний арай тайван арай. Ямар их арай тайван бэ. За юу тийм. Чамайг одоо ямар олон охин краштэй. Би тэгээ нэгийг ч тоохгүй гоос дээр нэг л ч харахгүй гоос дээ. Би чинь багш шүү дээ. Би шавь нарын хажууд доош орохгүй шүү дээ. Ой, амьдрал дээр би чиний багш. Тий. Миний арай бол миний багш. За тэгээ. Явъя. Сайн барай арай. Уучлаарай юу өмсвөр яах вэ?.